Урд саг тэнд олон лам хуургуудыг уудж хороос юм гинлээ. Тэд хөсвөл чамд үзэгдэж. Уу савсан бүхэн халуун байдаг юм биш шүү дээ. Над ч гэсэн газар юу ч талахгүй. Тэд хөсвөл бид чинь хурч. Зүгээрч болох нь дээ. Тэд хөсвөл чамайг хөнөөн. Хөөй. Хи юм хардаг хүнийг чинь галзуу гэдгийг шүү дээ. Тэгэхэр би зүүдэлсэн хэрэг. Энэ гэрэл төрөд ямар нэгэн юм болоод байгааг мэдээд байна. Гэтэ яг юу гэдгийг нь мэдгүй өдрөө болохоо хайцтай явах хэцүү байж таха. Гэтэ тэр чамаас нэг юм хүсээд байна. Харин чи хүсвэл тэдэж бас хүсэн. Энэ юу юу хүсэн бэ? Шин болон ангид уран сайхны кино. Уртаа. Чи ч одоо хаанаас гараад ирвэ?